За байж байж. Байж л да. Зогч л байж л да зэхүү. Би ер нь чамаар зохиулах нь зөв үү буруу юу? Чи энийг энийг бас авчижээ. Хамаг мөнгөө чи мөрөөсөө тоглоод дуусчаад тэг чи ихтэй чи юу гэж хэлэх гэж байгаа? Би мөрийтэй тоглоод дуусчлаа гэж хэлмээр байгаа юм уу? Их чи чамайг ална штэ. Санчраа. Чи цэцгээ чи гарт үхмээр байна уу? Надад зүгээр зохиолоод өнгөрмөр байна. За шид. Зохихгүй болох уу? Байж л да чи. А? Өө ямар балай юм бэ? Эга эга эга. Энэ хараа манай сүүлийн орж исэн ноутбук байхгүй юу? Тийм Samsung-ийн аягүй гоё үзүүлэлт өндөртэй байхгүй. Одоо бол хямдраад нэг сая 399 900 болж байгаа. Нууч үндсэн үнээс бараг сая 600. Харин тий. За хөргөч хаа. Манай хөршүүдийн доод талын хэсэг. Тийм доошо шатаар буучтай. За баярлалаа. Мэдөө. Өө. За энэ мөнгийг Жаргалмаанд авчид өгч. Танай найз уу? Тий 3 сая төгрөг байгаа шүү. Ямар их мөнгө вэ? За энэ чиний цалин. Өө, өнөөдөр шинээр цалин бог өдөр гэлөө. Би харин танаас яаж мөнгө гуйлаа гэж бодоод байсан. Оо мэдээ мөнгөгүй болцсон юм уу? Тийм ээ. Цалин нэмсэн байгаа үстэй. Зузаан байгаа үстэй. Аа, миний чи ухаантай штэ. Одоо сар болгон нэмээд байна штэ. Тэр нь юу юм бэ? За гамтаа хэрэглэр юм. За. Ой, манай найз нь бильярд тоглоё гэсэн. Би жоохон бильярд тоглож байгаа үү. Тэр бильярднаас өмнө энэ хүний мөнгө явуулж өгөөрэй. За тэгье тэгье. За баяртай. Йоо бүр баярлчих. Хөөрхий дөө хөөрхий. Миний л гарыг харж байгаа юм дээ штэ. Хааяа муу дүүгүү өрөвдөх юм. Надаас өөр харж амдах ч юм байх. Сэли, дали. За андуудаа дахиад тоглох уу? Аа, За болио болио. Юу бол тоглож л та. Мөнгө үлдсэн. Юу вэ одоо байхгүй юм шиг. Тавьж штэ үзэж л та. Бараг очиж штэ. Санчраа байж л. Дахиад ганц үзэл үзчихье л та. Яа хожвол бүх мөнгөө та хоёр ав. Үгүй бол тэгэл одоо өнгөрөө. Сая алдсан бүх мөнгө буцааж өгөх юм уу? Бүгдийг нэг. Болоо чиний цалин дээрээс нь алдсан 3 сая төгрөг буцаах юм шиг. Одоо хэд үлдсэн? Бүгдийг тавьж л та. Сая бараг хожигч штэ. Санчраа чи миллиард яах гэж чи. Хаяа тэгээ буцааж өгөх юм уу бүгдийг? Бүгдийг буцааж өг. За тоглоё тоглоё. Энэ сүүлийн тоглолч те. Сүүлийнхаа. За 400. За навч. Би яах юм шүү. Я. За цэкү. Амны шар. За та хоёр хожигдчихжээ. Өө, жоо тэл. Бишээ, хавч л та. Буцаага тэл. Гүй буцаага хавчаа. Чи яг яах гэдэг юм бэ? Зохиол л да. Тэр би соккол хийж штэ. Өө чи. Чамаас болж байгаа би. Хавч тэл хавч тэл эдгээр ярьж байгаа. Юу яачлаа штэ. Нүри. Дэли. Тү. Андуудаа дахиад тоглох уу? Цэкү энэс өөр арга байна уу? Санчраа чи. Яава? Чи бүх мөнгийг аваачаад мөрийтэй тоглоод үрээ хаячихсан. Эгчээ би таны бүх мөнгийг чи мөрийтэй тоглоод үрээ хаячихсан гэж хэлэх юм бол цэцгээр чамайг шууд аа аа алаашаа цэцгээр чамайг алаад өөрөө шоронд орно мэдэв. Чи тэгж ийсэн зүгээр надад нүдэ зохиулчаад би хүн дээрэмж үзлээ эгчээ гэж хэлээд зүгээр өнгөрсөн дээ штэ тийм биз дээ санчраа. Чи л доо. Байж л та. За. Зогсохгүй болих уу? За за зогч. За зогч. За зогч. За За зогч. Аа, байж. Хөр. Зог бодоод. Чи ямар бүр нэг ачаагүй юм бэ чи. Чам зохиолно гэж байгаа. Чи аюул хүчтэй хорлонтой зохиолоо. Өө. Өө хөө. Юу вэ? Сайхан байна, сайхан байна. Зарим эмэгтэйчүүд бас азтай шүү. Зүгээр үү чи? Үгүй яасан бэ? Баларсан шүү. Яасан бэ Мидүү? Зүгээр үү? Зөө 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 зөө. Мидүү яасан бэ? Тэгсэн ба би нөгөө нэг Санчир бид хоёр бильярд тоглож байсан байхгүй юу? Тэгсэн чинь би дүү 0 ороход авчаад буцаад ирсэн чинь Санчирыг нэг золбин хүн бүр аймар зодож байна. Бялам зодоод үгцэн дахиад шиг зодоод бүр тайг толгойгүй. Тэгээ би гарч ирээд болио чи яагаад байгаа юм бэ яагаад байгаа юм бэ гэсэн байхгүй юу? Тэгсэн чинь эндээс нэг юм аваад зудаацсан. Эгчээ нөгөө 3 сая төгрөгийг чи цалинтайгаа бүгдийг нь алдцаа. Чи эхлээд авч өгөөгүй юм уу? Үгүй ээ, очсон чинь лангуун чойжтой байсан шүү дээ. Ээ яана. Я дотор гэмтэл мэмтэл авцсан Яана! Цагдаад хэлье. Чи 3 сая төгрөг байсан гэж хэлэхгүй байсан бэ? Би гүүх байсан шүү дээ. Юу түргэн дуудъя. Их чи цагдаа дуудаадах за юу. Дотор гэмтэл мэмтэл авцсан байвал яа? Болохгүй шүү. Тэгэхээр чи болохгүй шүү. Юу болохгүй гэж юу гэж байгаа юм бэ чинь? Тэр хүн хаа байна? Юу хүн яагаад ингэж явцсан? Харин тий. Тэгэхээр чи цагдаа дуудаж болохгүй шүү дээ. Чи чи. Арай дэндүү байгаа үстэй чинь. Мөрөөрөө зүгээр байсан хүүхдийг сүүжгүй нэвширтэл нүдээ зодоод хаячихсан байгаа. За байж байгаа эгч. Эхлээд мэдүүлгээ аваад юм. За хэдэн цагийн үед гарсан хэрэг билээ? Хэдэн цагт гарсан юм? Нөгөө нэг саяхан шүү дээ. Одоо 11 цагийн үед л гэсэн үг л дээ. 11 гинэ. Тий 11 11. Тий 11 гэж энэ Мэндүү. Бэлэн мөнгөний хэмжээ 3 сая ихсэн баха. Тий 3 сая. Үгүй цалин чинь ороод 3 сая 800 шүү дээ. Тий 3 сая 800 болдог юм бац тээ. Оо тий 3 сая 800. Мэндүү 3 сая 800 шүү Мэндүү. Тэгээд дүүгэн нэстэй 3 сая 800. Тий. Балиар шуналтай амьтан зүгээр хүүхдийн дүүгэн нэстэй юу ч гоо нүдээ хийсэн байгаа. Тэг Мэндүү яаж хийж байгаа энэ дээрэм шиг айгүй хурдан олоод энэ мөнгө төгрөгнийхөө хохирлыг барагдуулмаар байна. За түр хүлээж эгч 3 сая 800 мянга. Эгч нэрээс дотор тавьчихтаад ёстой ямар аймаар байна. Бид нар ч одоо ямар нийгэмд амьдраад байгаа юм бэ Мэндүү? Та нартаа л итгэж найдахгүй бол бид нар ч өөр хүнд итгэж найдах юм бэ? Мэндүү одоо тэгээ тэр дээрэмчнийхээ ингээд зургийг ингээд зураад хотоор нээх гоё ингээд тараагаал наадаг штт те. Тэр нь үсттэй Мэндүү. За уучлаарай эгчээ иймэрхүү хэрэг дээр бол ам зураг бол авдаггүй. Авахгүй гинэ эгч. Авахгүй гэж. Иймэрхүү хэрэг гэж юу гэж байгаа юм Мэндүү? Ёстой болохгүй штэ. Авдаггүй л дээ эгчээ ийм хэрэг дээр бол манайх бол ам зураг бол авдаггүй. Хүү тэгэж ёстой болохгүй Мэндүү чи шинэ цагдаа байна штэ. Тэр мэдэхгүй байхгүй юу? Мэдэхгүй байхгүй юу? Мә зур. Одоо хамгийн гол нь тэр зургийг л сайн зураад өгчих хэрэгтэй за юу? Яах юм би зурж? Үгүй чи дуугаал зур. Мэндүү энэ хараа бага байхдаа Google-тэй ингэ уястай их үздэг хүүхэд байсан. Зураг зурахдаа ч сайн. За одоо энэ авьяасаа гарга Мэндүү. Чи би зурж чадахгүй байна. Хүүгэлдийн кино хүн хоёр ч ондоо шүү дээ. Юу гэсэн үг юм бэ чи? Мэдрэл муутай. Дүр төрхийг гаргаж өгч л яаш шүү дээ. Тэгвэл энэ хүмүүс чи яаж мэдэх юм бэ? За зурч одоо зурч зурч. За за. Ямар шүү юм бэ лээ? Би яаж мэдээ. Тийм хүн байсан. Тархай юм уу, туранхай юм уу, дугуй царайтай юм уу, дөрвөлжин царайтай юм уу хэлэлдэ тэр юм. Дугуй царайтай. Дугуй царайтай гавтгай юм уу, бондгор юм уу? Одоо ямар юм? Гавтгай. Үс нь уртай л богинохон байлуу. Оо богинохон үстэй. Яг нэг шоронгоос гарч ирэл ургаж явна уу яана уу гэлт. Тэ? Чихэн юу? Бүхэрэлтэг барь. Ийм чихтэй байсан. Бүхэрэлтэг. Хулгар гэдгийг тэр чинь. Тийм чихтэй. Хулгар байхгүй юу? Балиар юм би яас. Би өстө тийм чихэнд дургүй шүү дээ. Үзэж чаддаггүй шүү дээ. Тэгээ нэг юм хөлдөө гоё бутга зоогоод авчихсан юм шиг тий. Тэрнээс гэхдээ арай томоо тий. Яа юм том нүдтэй. Давхраатай байсан уу? Э? Давхраатай байсан уу? Үгүй. Чи чинь яхаар асууад идэх юм бэ? Чи Гөө цэвгүй сайн харсан байхгүй юу? Би чинь цухтаагаад харахгүй. Чи өөрөө цуг байсан юм аа. Би өөрөө байсан. Би өөрөө дээрэмдүүлсэн. Тий өөрөө эн чинь Нэг нүдэд давхраатай байсан нэг нүдэд. Чи ч ер нь найзгаа зодуулахыг хараал тэр хүний ямар хүн бэ хараа суугаад байсан юм биш үү? Би бас зодуулсан шүү дээ. За. Уруул нь нэг байсан тий. Нэг уруул байсан. Мөнгө оруулаа гэсэн байгаа. За. Алло. Нэг иймэрхүү л хүн болчих. Та ч бас сайн зорж шүү. Содон тэмдэггүй байсан. Сорив мэнг юм уу? Эсвэл өмссөн хувцсаар нь. Байсан юм уу? Би хараагүй шүү дээ. Байсан шүү дээ. Байсан гэж байна. Байсан юм. За хаана? Мэнг байсан, мэнг байсан. Хаана? Сайн бодож байгаа тэгээд зураарай. Эндээ. Оо, Цэрмаа мэнг биш юм бэ? Дүлзэн мэнг юм бэ? Дүлзэн мэнгтэй юм бэ? Тий. Эндээ мэнгт. Тэр. За энэ тал дээр юм тий, энэ тал дээр юм байсан. Эндээ бас. Бас уу? Энэ хоёр дээр аймар том зоосны чинээ. Тэр ямар сайндаа би тэр ямар дөрөв нүхтэй юм аа шиг. Мэнгний олонлогтой юм биш үү? Тий, тэгээ ярьж байсан. За шатах. Одоо бүх хүмүүсийг харлуулаа тий. Ийм л Ийм л юм боллоо. Алвэж. Содон содон хүн юм. Аль эгч нь харж болох уу? Хүү ээ, эн чинь дээрэмчин гэхэд ямар гоё дулаахан дүр төрхтэй хүн бэ? Нөх гоё нүдэн дулаахан юм. Бас тийм ч царай муутай биш юм байна энэ чинь. Хий мэнг нь яасан зогсон юм бэ? <laughs> Аятайхан. Та хараагүй яаж харах юм? Би тэр л харсан юм чинь. Таньдаг хүн юм шиг санагдаад байх юм. Яг л тийм хүн байсан. Ийм хүн үү? Тий. Хэн бэлээ? Нэг ийм цэнхэр замцтай. Тэгээд тэлээтэй. За өөр хэлж ярих юм байна уу? Мөрөвчтэй те. Тий, мөрөвчтэй тэлээ гинэ мөрөвчтэй байсан. Ариуна. Мөг өнөөдөр бас л ажилдаа ирээгүй юу? Харин тийм ээ. Ханиад нь бүр хүндэрсэн юм шиг байл шүү дээ. Чи нэг яриад үзээч. За. Би энэ үнэхээр хэцүү байвал хэдүүлээ нэг эргэж очсон чи яах вэ те? За тэгээ. Байна уу? А байна уу? Мөгийн менежер үү? За би энэ яаж юм? Хүү тийм үү. Харин ахлах дээр ирээд юм уу гэд. Би нэг яриад. За ахлах яриг гинэ. Байна уу? Аа, төгөлдөр ахлах уу? За би энэ яаж юм? Тийм үү. За тэгвэл яах вэ? Сайхан гэртээ амраад. Юу бид хэд ингэсгээд очно. Аа? Яасан намайг очно гэсэн дургүй байгаа юм уу да? А үгүй зүгээр хүрээд ир. Аа за. Аа тэгвэл удахгүй уулзъя. Аа. За. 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 Юу ч. Окей. За. За. Эргэж очих хүмүүс байвал асуугаад хэдүүлээ хөөрхөн мөнгө цуглуулад жоохон жуул юм аваад чи. За тэгээ. Яана энэ гэр орны байж байгаагийн. Миний ч гэсэн байж байгаа. За ямар ч гэсэн гарч юм юм бэл. Пээ. Сүйд болох шахсан байж тээ. Би одоо эгчээс чинь сонслоо. Харин тийм ээ тий. Одоо баахан улсуудад дээрэмдүүлээд хамаг мөнгө төгрөг алдсан гэдээ дууллаа. Үнэн юм уу? Тий. Пээ хөнгө алдсан биз дээ. Үгүй тээкүү. Үгүй чи наа санчиргаа бодоход одоо биеэр ийм том байж ич. Үгүй нэг амиа аргалаад аваа гарч бас чадсангүй юу? Баасаха би байгаагүй бол Санчир хээр хэвтсэн хэрээ нүдэ ухуулж байгаа заяа. Муу яа. Яасан бэлэггүй амтай. Би та нар шиг залуу байхдаа 17 амьтан тал талаас бүчээд ирэхэд хамрынхаа үзүүрт гарыг нь хүргэдэггүй л байлаа. Ээ баасаа тэд нар чи араас гэв гиндүүлээд дайрч байгаа байхгүй юу? Бялар зодсон шүү дээ би тэр нүдээс гартлаа. Чи араас чинь хүн ирж байхад чи одоо мэдэрдэггүй юм уу? Аа? Чи яаж мэдрэх юм бэ? Чи үүрээ шиддэггүй байхгүй юу чи? Чи мэдрэмж гэж нэг чухал юм байж штэ чи. Яа хөөч. За. Хөөч юу болчих? Хааваа тэр мэдрэмж чинь. Мэдрэмжээрээ намайг аваа шидэх заа юу. Энэ одоо яаж юм бэ? За наа гар тавь хөөе. Даваа. Ахын гарыг тавилдаач. За, тавих юм бол намайг зодно. Яа, зодохгүй. Яа. За, тэгвэл амла. За, амлж чинь, амлж чинь, амлж чинь. Зодохгүй штэ. За. За. Яа. Аа. Яа. Яа. Энэ муу чулч чинь бас тэгж яагаад яасан бярта тамиртай цусуу яаж. Яа. Жоохон булчин байна. Байна? Байна. Яа. Би зодохгүй гэвэдтэй. Тэгээд би хазаж байгаа юм. За зүгээр. Яа. За, инээгээд байх юм байхгүй дээ. Аа, байна. Сайн чир байна. Цагдаагийн газраас аа. Юу гэнэ? За яваад чив. Цагдаагаас дуудсан шүү дээ. Оч. Оч. Одоо л очдог цаг миний дүү нар. Оч. Яваач. Яв. За, нөгөө нөхрөө оруулаад ир. Яг дуудсан бол би тэрийг. За, энэ. Та хоёрын мэдүүлгэндээ хавсаргасан зураг мөн байх аа. Оо, мөн байна. Нөгөө хоёр мэгтэй. За тий. Бид нар нэг ийм сэжигтэй хүн саатуулаад байгаа юм л даа. Аа? Ийм хоёр мэгтэй юу? А? Маа нэг бариад. А шилээ. За, мөн үү? Мөн байна уу? Мөн үү? Энэ нэг чихэнд хулгар юм биш үү? Алив чи цаашаа хараад хаа. За, мөн үү? А? Мөн байна уу? Мөн үү? Мөн байна. Бололтой. Байцаагчаа. Би юу гэж хүн амьтан дээр яваад байд юм бэ? Хүн гүтгэх хуультай байдаг шүү. Хоёр намайг таних уу? Танихгүй шүү дээ. Дээрэмдүүлсэн яа таних? Одоо харин таньдаг боллоо заяа. Эр хүний замын зүүн урч эргээд уулзнаа ахын дүү нар. За, энэ нөхөр манай согтуугаар машин жолоож байгаад саатуулагдсан байгаа. Тэгээ та хоёрыг нам зурагтай л таарад байгаа юм даа. Энэ нөгөө дээрэмдүүлж ирсэн хүнийг харсан чинь айчлаа. Очиж тийм адилхан царайтай хүн таарад яах вэ? Минг төв. Тэр насаараа тэр мэнгээ авахуулахгүй юу хийж идэх вэ? Одоо бүх юм хөгжчөөд нь шүү дээ. Нэг тэргээ авахуулахгүй тэгэл явж идэг хогчд. Юу хогч гэж? Яхаа тийм балиар. Бүр яг тийм мөнгөтэй хүн байж идэг. Очиж бүр даабал мэнгэ шүү. Одоо миний нүдэнд тэр нэг царай нь харагдаад байна шүү дээ. Март тийм болоогүй очих. Орд тийм байхгүй болоогүй. Батах гэж. Чи тэрээс болоод зөв зүгээр гэмгүй байсан энгийн хүн одоо ингэж баригдчаа байж штэ. Тэр энгийн үү? Аа? Энгийн биш үү? Энгийн хүнд ийм мөнгө байх уу? Аа? Ийм ингээ тэгэл хадгалаа явж байгаа хүн байх уу? Тэр энгийн биш. Энгийн биштэй тэгээ явж байгаа байхгүй юу? Цагдаа хэлсэн штэ. Одоо ингэ шууд баривчлана гэд. Зөв зүгээр гэмгүй байсан хүн би тэрээс болоод одоо амьдралдаа нэг юм хар толбо үлдээх нь штэ. За ийш. Боли. Очив хэл. Дажи. Чи л сууж байгаад ан уун гэ. За яг үнэнээ хэллээ гэж үү. Танай цэцгийг чи яаж хүлээж авах вэ? Аа? Чамайг арьсыг чинь махнаас чинь салгаж тавьж байгаад хэрчээд алаах хаяна штэ. Аа? Шүүшийн чинь шахна штэ. Чамайг ийм юм хийсэн гэж хэзээ ч уучлахгүйгээр зүгээр л ачаал өнгөрнө заяа. Гэхдээ чиний төрсөн эгч юм чи бас арай ч алчихгүй л ах л та. За тэгээ одоо явъя доо явъя биш. Өө цэкэ байж. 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 Одоо гэсэн чи алуулах юм шиг байна. Би наадах чи түрүүнээс шийлээд байгаа байхгүй. Ална шүү дээ. Алах байхгүй. Алах уу? Йоо, яа. Яа. Алуул гэж яа үнэн л юм. Байцаа. За яг чи алуулаад өнгөрлөө. Би яах вэ? Би яах вэ? Чи бид хоёр худлаа мэдүүлэг өгсөн. Хэнээс болж худлаа мэдүүлэг өгсөн? Чамаас болж худлаа мэдүүлэг өгсөн. Яа хараа даа сүлт. Хуулийн заалт байна. Худлаа мэдүүлэг өгвөл хариуцлага хүлээнэ. Хариуцлагыг тан шорон. Шорон суух ч үү? Шорон суун штэ. Өө ямар тэнийг юм бэ? Сачра миний дүү чи дааж авдаа тан. А? Шорон суух сайхан уу? Тэгээ бас арайч худлаа мэдүүлэг өгөө шорон суушгүй байхаа тий? Суухгүй юм. Суухгүй. Арай л суухгүй байх. За ишиг шиг. Очоод үнэнээ хүлээч. Өө зөкө байж. Байж сууч. Чи яага байж гэдэг юм бэ? Шийтгэл байж гэдэг юм. Тэгэхээр шийдэл явчих л даа чи одоо. Үгүй хоёулаа төгөлдрөөс асуух уу? Өө тэгээ төгөлдрөөс чи төгөлдрөө бид хоёр одоо яг худлаа мэдүүлэг өгсөн. Төгөлдөр бид хоёр байж аваачаад шууд таг өгчин. Цаа чин батаа чин. Цусанд нь тийм юм гүйж байгаа. Наана энэ нэг сайхан царай гаргачаад цаатлаа нэг дотор тамиртай зэвүүн санагдаад идэх байхгүй. За төгөлдөр дээр очиж. Очиж хэл. Үгүй тэгвэл тэгээ одоо яах юм болж байна вэ? Төгөлдөр хэл. Аа яах юм бэ? Төгөлдөр хэлэхгүй. Алаа юм байж. Яах вэ? Би мэдэхгүй шүү дээ. Энэ хаалга хүртэл. Энэ хаалга хүртэл ийм хол хийж штэ. Яаж мэдэх вэ? За алив сууя ядаж бодъё. Явъя. Энэ хаалга хүртэл ямар аймар хол юм бэ? Би энэ хаалгыг ерөөсөө энэ орлоос ийм хол гэж ерөөсөө бодож байгаагүй юм байна. За ингэ болчлоо. Одоо яаж за ямар байрлалд тавьдаг юм? Энийгээ жоохон задгаалт юм лээ. За энэ ч арай биш. Хөлөө гаргаад үзье. Надад эрдэнэ байх бах та. Харин тий хааж зэн л. Хүн байна уу? Хүн байна уу? Хаана байгаа юм болоо? Гэрт нэг байх юм бол. Үгүй. Тэр биш үү? Мөги. Мөги. Мөги бид нар ирлээ. Бид нар ирлээ Мөги. Ирлээ да. Унтж байгаа юм болоо? Хөөх ямар аймар халуунтай байна. Яана яах вэ? Ариуна цааш яваад хүйтэн хялчвар норгоод аваад ир дээ. За. Яана ийм юм уусан юм болоо. Мөги, Мөги. Мөги бид нар ирлээ. Мөги. За. Та ирсэн. Би чинь гайгүй. Гайгүй. Бид нар өрөөд ирлээ Мөги. Та яасан их өрөөтэй вэ? Чи намайг удаан хүлээсэн юм уу? Удаан хүлээлгэсэн бол уучлаарай. Зүгээр дээ. Тэнэг юм бэ? Байна уу? Аа, байна уу? Аа, Мөги, би байна. Төгөлдөр. Юу, манайхан одоо ажил дээрээс танайх руу гарах гэж шүү. Тий. Би арай амжихаа больчихлоо. Нэг чухал хүнтэй уулзахаар болчихоод. Юу? Тий, манай хэд ирээд очих байх. За. За, чи тэгээ одоо Ариунатай яриад гэрээ хаягаа заагаад өгч. За. Байна уу? Аа, Мөги эгч, бид нар ажлаас яг гарах гэж байна. Танай гэрийн хаяг чинь хаана билээ? Хэрэггүй. Зүгээр би зүгээр. Ирээд хэрэггүй. Тэр муудгүй амьтад. Хүн өвчтэй байхад чинь чадах язгаар өөрийгөө бэлдэж байхад чинь ямар юм бэ? Яасан? Таныг очихгүй гэхээр уурлах шиг боллоо шүү дээ. Та ажлаа хойшлуулж болохгүй юм уу? Мөг ихчээ. Та зүгээр үү? Хүн өвдөж өгөх гээд авчаа гаач шүү дээ. Ойрхон гарчаад ирсэн юм аа. Харин ирж явах замдаа танай ажлынхантай тааралдаад. Өө. За, сайн уу, Мөги? Би чи гайгүй юу? Яана, үнэхээр их өвдсөн бололтой. Юу, энийг юм лөө. За, Мөги. Би сайн бодоорой. Ямар ч байсан бид эргээд ирчихлээ тий. Харин тий. Жоохон тохиромжгүй үйл ирчих шиг боллоо. За, Мөги, бид хэд явъя даа. За, баяртай. Үнэхээр их би мэдсэн. Йоо, энэ өрөө гэж. Чи хэнийг хаашаа юм бэ чи? Яг дагаж очсон. Хүн энэ тэрэг байдалтай байж байгаа чинь чи ямар тэнэг юм? Миний дөө. Энэ хаалгаа онгойлгоод өгөөч. Санаа зовоод байгаа. Энэ тийм тухаалд онцыг биш бод. Өө, миний дүү. За, яаж юм энэ би энэ гайгүй юу? Зүгээр штэ. Яг нөгөө хавирга мавирга чи яаж юм? Оо, нөгөө нэр жоохон хөндүүртэй байгаад байгаа шүү. Тэгэхээр маргааш өнөөдрөөс гайгүй оргуу гайгүй болчих واخ уу. За, нэг ийм ажил байна минь дүү. За. Энийг тэр бильярдныхаа үүдэнд авчид нахчих. Юу вэ? Гэрчийг хайж байна. Өчигдөр бильярдын урд болсон зодооныг харсан холбоо. За болиод үг. Наадах март гэж одоо. Юу март юу яриад байгаа юм бэ чи? Яг ч наадахаар. Юу? Тэр хүнээс чи мөнгө төгрөг олж авъя л да. Хожим хойно чи гудамжинд татаж савж унадаг өвчтөй энэ тэр болчвол яах юм? Дотуур гэмтэл чинь осолтой байхгүй юу? Таван цаас авъя л да энэ чинь. Лайти наадах одоо яаж олдох юм наадах чи? Юу яаж олдох юм гэж тэ. Ер нь таван цаас олж авахгүй байсан ч гэсэн заа юу. Тийм муусайн юмнуудыг шийдэх хэрэгтэй байхгүй юу? Би бүр цагдаа дээр дахин дахин очноо яадгийн. Тэгвэл да тэр хүн чинь дахиад л өөр хүүхэд зодох болно шүү дээ чинь. Чи энийг бильярдныхаа үүдэнд аваачаад өлгөч. Би энийг байрныхаа үүдэнд авчиж өлгөч заа юу. Оо ядаргаатай юм аа хичнээн. Юу ядаргаатай ингэж. За мэдээ бие бодороо яана. Гайгүй байгаа. Ямар аймар юм бэ? А? Ямар эвгүй юм бэ? Танай эгч одоо ямар аймшигтай дайчин юм бэ? А? Болчдгоо бах та. Энэгээр одоо яадаг вэ? Хэрэг болох уу? Хөөе. Биднээс бол тэр хүн шүүхэд дуудагдвал яах юм? Мэдэхгүй шүү дээ. Хэн мэдэх юм? Бүх юм чамаас л болоо үстий. Юу гэнэ? За надаас болсон уу те? Аа? Чамаас болоогүй юу? Надаас болсон уу те? Битгий давраарай зээ. Үгүй чи тэр зурган дээр нь яг даабал мэт зурсан юм. Өөх өгсөн хүнтэй өглөө босоо маргалданаа гэж. Аа? Би чамд тус олох гэж л тэрэн дээр нь ингэж юм тус олсон биш. Чи сүүлд нь намайг ийм юм руу гэж хутгаж түлхэж байгаа юм уу те? Аа? Чи ер нь угаас юм хогийн гар л даа. Чи хогийн гээд. Чи өөрөө тэр тоглоомон дээр би бол ончноо ончно гэж хаа байна одоо тэр чи. Аа? Үй хаа байна гайхуулаад байсан. Хаа байна? Яах вэ? Үгүй юу? Чамаас л үсттэй. Ой санчир. Тэкү. Та хоёр ч одоо яагаад байгаа юм бэ? Бас л зодолдож байна та хоёр. Яасан? Тод зурагчтай байна даа. Би өгч. Хэд болсон? Чи нээрээ өгөх гээд байгаа юм уу? Нээрээ өгье. Оо за өг. Цэцээгч нээрээ бас алдаг хүн шүү ээ. Баргийн юм мартуулна шүү Цэцээгч аа. Тэр нь юу гэсэн үг? Юу гэсэн үг байх та нэг зохил нэрээ мартдаг гэвстэй. Санчирыг бол бүр ой санамж алдсан заа. Яа тэгэл тоглоом хийгээд. Ээ та хоёрыг байгаагүй би бол дууссан. Та хоёр байсан тулдаа харин ч гайгүй хөнгөн хөнгөн. Алсан шүү дээ. Өө. Тэрэнд их баясаадах юм байхгүй заа юу. Ингээд өнгөрсөн нь их юм гэж бод. Цагдаа нар худлаа мэдүүлэг өгнө гэдэг чинь өөрөө цаанаа хариуцлага хүлээдэг шүү дээ. Ойлгосон уу? Ойлгож. Бид тэр ямар ч чам шиг мэдлэгтэй биш. Ер нь бас сурч мэдчихдэг биш те. Төгөлдөр шигээ юм бас мэдчихсэн бол өөр байхгүй. Ээ айл эртэл төгөлдрөөс асууя гэдэг чинь. 87 мянган төгрөг болсон байна. А? 87 мянган төгрөг. Өгөөч. Чи нэмэлчгээ. Чамд хэд байгаа? 2000 85 гэж. Би тэнэгтээд байгаа чи тооцоо хийнэ гэж тий. Аа чи Би 2000-ыг үгүй чи үлдсэн юм. Юу балаараад байгаа юм бэ? Мөнгө байхгүй надад 2000 л биш үү? 2 2000. Та тэр хүн мөн үү? Зугтаарай! Яасан бэ? Яагаад ч. Та зүгээр үү? Бууз. Тий, цайны газрын л үнэр шингэсэн байх уу? Бууз мус тийм мэдж болохгүй. Өнөөдрөөс гоё гоё мэднэ заа юу. Өвс навч гэж мэднэ үстэй. Гоё класс гоё хоол идэх хэрэгтэй. Тайвшраа алхаад та одоо битгий уйлал та. Таныг ингээ уйлаад байхаар чинь надад үнэхээр хэцүү шүү дээ алхаа. Би чаа яагаад уйлаад байгаа чи надад. They don't seem to understand what I'm talking about.